Алдаа. Ер нь хүн алдаагаа хүлээн зөвшөөрөх дурггүй байх гэж бодож байна. Тэгэхээр нэг алдаагаа хурдан бодоод байдаг ч байх тий. Алдсан алдаагаа байн байн санаад байдаг байх. Би зүгээр ерөөс амьдралыг ингээд нийт нь бүхлээр нь харахаар тийм ээ хүмүүс ингээд нэг төгс төгөлдрийг хайгаал тийм ээ. Алдаагүй хүн өнөөдөр улс төрч гэсэн тийм ээ бид нар ямар ч алдаагүй цэвэр хүн гаргана гэл ингээд дандаа хайгаад байдаг байхгүй юу. Гэтэл нэгэн л бид нар хүн юм чин бодгаал юм чин тийм ээ. Тэр чигээрээ алдааны цуглуулгал гэж би хардаг байхгүй юу. Тэгэхээр хүнийг алдсанаар нь эсвэл хүний алдаж байгаа тэр хэсгэр нь дөрөөлөл тийм ээ эн чин тийм хүн байсан гэж яриад байдаг нэг юм яа манай нийгэмд давлгалчлаа л да. Тэгэд магадгүй энэ нь ерөнхийдөө бид нар бүгд төгс төгөлдөр юм хайгаад байгаа тийм ээ. Магадгүй боломжгүй юм өөрсдөө хүсэж байгаа тийм нэг юм байж болох юм. Хүн л байгаа бол алдаагүй юм гэж байхгүй шүү дээ. Би үл тэгж боддог. Ер нь өнөөдөр ингээд амжилттай явсан улсууд ингээд хараад байхад тийм ээ тэр чигээрэл алдааны цуглуулгууд байгаа шүү дээ. Алдчихэж хүн дараа нь яаж зүөх шүү гэдгээ бас мэдэж байгаа гэж бодно. Хүү тэр үгүй тэр чинь хэцүү шүү дээ. Ер нь хүүхэд наснаасаа өсвөл дан алдааны цуглуулгаас нь тийм ээ. Бөөр 3 4 хүн настай байхтаас л цэцэрлэгээсээ цухтаасан ч гэдэг юм уу тийм ээ. Ярэл ээжтэй худлаа ярьсан ч гэдэг юм уу ингээл хэлэх юм бол алдаа тэр үед алдаа байсан ч юм уу. Зүгээр ер нь бодоход нас насандаа хүн алддаг байх. Нас насанд гаргадаг алдаа гэж бас өөр байх. Алдагч хүм аль өнцгөөс нь алдаа гэж харах уу гэдэг нь бас өөр асуудал байх. Зүгээр хамгийн амьдралдаа анхны гаргасан гэдэг алдаа гэдэг төр бол би үнэхээр хариулж мэдэхгүй юм байна. Би харийн хүнтэй суусандаа алдлаа гэж ярилтай биш. Би хүүхэд гаргасандаа алдлаа гэж үлтэй яш. Улс орнд юм уу энэ нийгэмд гай болсон тийм алдаа бол би хийсэн гэж өөрөө би бодохгүй байгаа шүү дээ. Үгүй одоо надад бол яг тодорхой тэгээд ингэгээд гэж санах юм алга. Ер нь тэгээд хүн чинь хийсэн алдаанд харамсаж амьдрах юм бол бас утгагүй шүү дээ. Угаасаа би туулах хэстэй маа туулцсан юм байна л гэж харж байгаа. Үзэх хэстэй маа үзсэн юм байна. Алдах хэстэй бол алдсан юм байлгүй дээ гэж л бодож өргөөд. Хардаг шүү дээ, тайвшруулж. Байна байна. Хитргий их хүмүүст итгэжсэн дээ би одоо миний хувь хүний хувьд бол итгэж болохгүй ч гэдэг юм уу эсвэл хүнээ танаагүй ч гэдэг юм уу хүмүүст хит итгэжсэн тэр миний амьдралын одоо хамгийн том алдаа. Миний алдаанууд зөндөө байна бизнесийн алдаанууд тийм ээ. Тэгээд ер нь их нарийн юм митик одоо тэр одоо миний компани өчнөн жил бий болгосон компаниг тэр хулгай хийсэн гэл тэгээд яасан гэхээр чинь ер нь тэр тухайн үнийг шүмжлэдэг байгаа болохос ш. Энэ миний алдаа биш болж харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр явж миний алдаа гэдэг ганцхан юм ярина гэхээр хит их хүмүүст итгэсэн. Ер нь тэгж ярих юм бол жоохон тэнэгдүү байсан. Тийм л алдаа байна л гэж хэлэх гээд байна. Тэгэхээр өнөөдөр бид тээр миний алдааны тухай ярих гэж байгаа гэхээр би хүмүүсийн ид хөрөнгө болоод би хүмүүсийн нэр хүнд тийм ээ. Тэд санаатаагаар ингэж халдаж юмыг авч хумсалж тийм ээ бүлэглэж тарааж доогуура нэгдэж энийг устгахыг гэдэг компанид ажил явуулж үцээг юм шүү дээ. А миний эсрэг өнөөдөр тийм юм зөндөө ажиллаж байгаа шин. Тэгэ бараг ингээ ярахаар тийм ээ өөргөө дүүлэх гээд байгаа юм шиг. Энийг үзэг хүмүүс үзэг байхгүй. Үзэг хүмүүст энийг ярих бүр утгагүй ойлгохгүй шүү хүмүүс. Яа яг штэ ийм юм байдаг гинэ гэж л ойлгоно. Харна. Болно шүү дээ. Асар том сургамж болно тийм ээ. Алдаа болгоно сургамж. Ер нь амжилттай явж байгаа хүмүүс бүгдөө алдаа алдсан улсууд байдаг тийм ээ. Хийснээ нэг юм дээр яс зөксөлт төр нэг 10 20 30 100 удаа туршаал алдсан тийм улсууд ч байна. Ер нь явж тийм улсууд их амжилттай явж байдаг. Тэгэхээр би их алдаатай, их эндэж осолдсон, эндсэн тийм улсуудыг бол би нэг тийм муу хүн гэж юусаа боддгоо тийм ээ. Магадгүй тэр хүмүүсийн амжилттай гол төлхөрөн дээр алдаанууд нь байсан байхаа л гэж байна. Өнөөдөр уул нь би сошиал медиа гэж яриад байгаа нийгмийн сүлжээгээр голцсон нийгэмд олон хүнд анхаарч мэдүүл зөхөх тийм л асуудлуудыг тавьдаг тийм ээ. А эцэст нь тэр асуудал дандаа цэрэн гэдэг хүний тухай болол хувирчдаг. Эн чин өөрөө тийм хүн, эн чин өөрөө хийм хүн гэдэг. Тэгэхээр хин нэгэн асуудлыг тавихд заавал төгс төгөлдөр, эсвэл шулуун дардам, эсвэл цэвэрхэн байж тавих хэрэгтэй юм шивээ. Би хүүгээ цоо ирүүл төрөсөн, өсгсөн, бид нэр үнэт зүйлтэй байлгсан, 2 3 гадаа тэл эзэмшсэн техник юм болоос юуны тийм ээ IT асар өндөр мэдлэгтэй гадаа дотоодыг мэдэрсэн онгон зэрлэг газар миний хүү хүн аврах мэрэгжилтэй болсон
зөвлөн сэтгэлтэй ийм хүнийг би яхара алдаа гэж үсгэж байсан юм бэ? А тухайн хүн тодорхой нэгэн шийдвэр гаргаад өнөөдөр эргээд одоо ээжтэйгээ ч гэдэг юм уу гэр бүлтэйгээ уулзахгүй ч гэдэг юм уу эсвэл ямар нэг байдлаар одоо энэ бол одоо энэ бол тэр хүний одоохондоо өөрийн алдаа байна уу эсвэл шийдвэр байна уу ингэж явж шít. Тэгэхээр тэр хүний өмнөөс энэ алдчихна гэж ярих хэрэггүй. А би өөрөө энэ хүүхэд би яахаар энэ хүүхэд миний алдаа байх ёстой юм бэ? Би бол хүүхдэд зөв өсгсөн гэж боддог. Би хүүхдэд маш сайн өсгсөн. Миний нөхөр миний хань сайн байсан гэж би итгэдэг. Тэгээ одоо ингээд Монголын нийгэмд би энийгээ тайлагнаал тийм ээ нэг ярианы дараа ахаал би ороод ингээд би өөрөө сайн байв. Бид нэр сайн хүмүүс гэж яриад ахчих утгагүй шүү. Ярих хэстэ хүмүүсний яриа л явж яг энэ дэр бол би нэг дуурайад яриад тэр нэг тийм ээ одоо миний алдааны тухай ярьж байгаа болохоор миний алдаа бол биш байхгүй. Тэгэхээр энд хүү бэрэг ярьж яах юм? Би бараг өрөвдөж шít бид нэрийг. Илүү үг унгамааргүй шít. Тэгэхээр энэ бол тэдний алдаа болох ш миний алдаа биш байхгүй. А тэд нар намад руу худлаач чи тэр нийгэмд ин ийм харагдаж байгаа бол шок штэ. Болдөг юм байна. Би бол тэг чадахгүй тэг чадчихна. Тэгэхээр эн чинь нөгөө нэг хар явандаа ингээл яг нэг ус тос шиг ялгараад байна. Худал өнө хоёр чи угаасаа ялгарна. Бусдыг өөрсдөө мэдхгүй шүүж байгаа тэр асуудал. Монголын нэг юм шүүх дуртай болсон бид нар бүгдөө. Ямар нэгэн пактийг ерөөсө шалгадгүй болсон бид нар. Нэг хүн энд ийм байна гэхэд тэрний логиктой юм уу дистрата бодоод тэрэн дээр өөрийн дүгнэлтэд өгч чадах байсан. Тэнд нэг юм илээ тийш хараал ханар чинь энд нэг юм илээ ийш ханар чинь. Нэг тийм бүгдэр бүлгэмсэг сүргэлэг тийм сүргээр амьдрах дуртай болсон юм хаашийн. Уул нь нийгэм хөгжих тусам хувь хүн улам хүчтэй болж хувь хүний өөрөө өөртөө итгэхтгэл хувь хүний бие даах чадвар хувь хүний өөрөө өөрийнхөө байр суурийг илэрхийлэх тэр чадвар улам сайжрах хэрэгтэй гэж би боддог байхгүй юу. Тэгэхэр бусдаас хамааралгүй байх гэсэн үг. Гэтэл манай нийгэмд яаж нөхөр бүгдөө энэ хүмүүс тэгж үзэж чинь энэ хүмүүс тэгж ярьж байгаа юм чинь гэж яриад ах юм. Би энийг ерөөсөй ойлгодгүй. Энэ бол манай нийгмийн амар том алдаа. Нэг хэсэг намайг тийм ээ нэг юм дуугархаар л эн чинь улс төрд орох гэж байгаа гэж гөөмэй харлууллаа тий. Дуугүй болтлоо. А ахад нэг хэсэг юм дуурахаар тийм ээ эн чи угаасаа тийм юм ингэнлээ ахад нэг хэсэг дуурлаа ерөнхийдөө баахан холбоо тийм ээ ерөөсөө улс төрлөл оруулах гэсэн 2012 оны сонгуул интерес ингээ харахад ерөөсөө улс төрд ямар ч сонирхолгүй тэндээс хол байсан үнцэр нь эргэн цэрэн болгоо штэ одоо ингээ дуурахаар тийм ээ а дараа нь яа гэдгийг ахад дуурахаар энийг солиотаа байгаа юм юмнаас тутаач ээ дуугуул байчихач гэдэг юм үгүй яхара би дуугүй байх хэвээр гэж эн чи нийгмийн нийтлэг эрх ашигыг хүндэт байгаа асуудлаар л би дурддаг шттэ. Би жишээ нь хин нэгэн өөрөөсөө доошо хүмүүсийн асуудлыг гэдэг юм уу хизээж хүнддэггүй. А хин нэг нь над руу үндэслэлгүйгээр дайрвал би хариу өгдөг. Хүмүүс нэг андуураад байгаа байхгүй нэгээл сошиалр ингэж байна гэж үгүй шттэ. Ингээд намайг яг тагдаг хүмүүс эсвэл яг намайг уншдаг хүмүүс хизээж би хин нэг нь хүнлүү шууд дайрдгөө. А зүгээр миний тавьж гаргаж ирж байгаа асуудлууд гэдэг юм уу эн чинь голцоо нийгмийн нийтлэг ирэх ашигыг хүндсэн тэр асуудал руу би ордог штэ. Би ерөөсөө сүүлийн 10 жил ерөнхийдөө улс орнд болохгүй байгаа асуудлыг бичиж байгаа юм штэ. Тэгэд аль нь илүү онцгой хүрээд байгаа би мэдэхгүй. Одоо нөгөө талигаа чамын эрдний асуудал дээр л хэд ар гэрээс нь болоод энэ нийгэм чи өөрөөсөө намайг лайв хийгээд өгөөч ээ. Энэ хүнтэй ярилцаад өгөөч гэж санал тавьсан штэ. Энэ нийгэм чи өөрөө мөнгө авчаад мөнгөгүй хүмүүс төр дурдгүй гэл ингээл бүр дайраад эхлэх юм биш үү зарим. Тэгээ яасан би зүгээр яг та надад ямар телевизэн гэж байх юм биш тийм ээ. Сошиал медиа гэж байгаа одоо фейсбүүкээр би ганцхан ээжтэй нэг ярилцсан. Тэрний дараа ахаад нэг тодруулах шаардлага гарсан. Тэр хүн өөрийнхөө үндэслэл яагаад энэ нийгмийн шүүх засаглал хуулийн байгууллагуудад итгэхгүй байгаа, цагдаа нарт итгэхгүй байгаа өөрийнхөө хардлт болоод үндэслэлүүдийг тавьсан. Өнөөдөр би цагдаа дуудаг чинь. Хангуул дүүргийн цагдаад хангуул дүүргийн цагдаа ямар хэрэгээр яагаад ямар нэхэмжил ямар гомдлоор надмаг дуудаж байгаагаа хэлэхгүй. Эргэн үний үед би мэдэх хэрэгтэй шүү дээ. Талигаач тийм ээ чамын эрдэнэ гэж охины асуудлыг сошиал дээр би тавьсан. Тэдний аханд бас дэлгэж байгаа. Өшөө маш олон хүн бичиж байгаа. Тэдний ахын дэлгэсэн асуудлуудыг би нааш нь би Монгол одоо юу гэдэг нь крилэр бичээд би өөрийнхөө өнцгөөс тавьж байгаа.
Тэг яхаар цэрэн гэдэг хүнийг дандаа ингэж байцсан шийтгэх гэж юм шиг элдв цагдаа тэр дуудаж идэг юм. Жий нийгэмээр хардж штэ. Тийм юм бол тэр чигэр нь энэ нийгэмд хардаад байгаа бүх хүмүүсийг дуудаа үгүй байхгүй юу? Тэр хэрэгц сэжиглэгдээд байгаа хүмүүсийг дуудаагүй мөртлөөсөө энэ асуудлыг ахыхын зөвшөөрөлтэй, ээжийнхин зөвшөөрөлтэй тавьж байгаа намайг дуудаж байгаа. А надад бол тэгэхээр яг өнөөдөр би танаа тий яриа өгсний дараа цагдаад очих юм шиг байна л да. Энэ хэсгийг битгий хасаарай. Яг гэдэг нь баримт гэдэг бол баримт л гэдэг байхгүй. Ер нь шаардлагагүй гэж үздэг. Ер нь хүн үзэх стымал үздэг. Тэгээд одоо үнэхээр би нэг юм туршиж үзмэрсэн гэдэг тийм ээ. Энээсээ айгаад энийг ингэчүүл хүмүүс намайг муу илчлээ. Эсвэл энийг ингэчүүл надаас илүү мөнгө гарчихлаа. Эсвэл би банкнд өрчихлөө гэдэг ийм нэг банкны юу гэдэг одоо юу гэдэг өрөнд орчихлоо ч гэдэг юм энэ тийм ээ. Иймэрхүү эрсдлүүдээс айгаад ахын бол хүнээс ямар нэг юм гарахгүй гэж би боддог. Бани байна. Би бол хайрцангуу яг уу ингээд сүйд ингээд нэг хүмүүстэй уулзахад хүмүүс зөвшөөрдгөл юм байлээ те. Баг бахта бол би өөрөө ингээд айгүй их нийтч байгаа юм шиг мөртлөө их ганцаардаг байсан гэж боддог байсан байхгүй юу. Тэгэд яг чи нэг хүмүүс нэг юм нэг илүү үзээд байгаа юм шиг тэр байдал нь. Би дандаа нэг юм хийх тийм чармайлтыг надад өгсөн гэдэг юм да. Тэгэд одоо юу гэдгийг хүмүүс чамайг шүмжлээд байгаа тусам чи өөрийгөө тийм ээ улам их хичээж би өөр юм хийж чадна гэдгээ нотлох гэж юм уу эсвэл өөрөө өөртөө одоо нотлох гэдэг юм уу бусдад нотлох хэсээ илүү энэ голцоо өөртөө нотлох гэж явдаг л да хүн хүмүүс ингэж гэдэг хүмүүст харуулахын тулд гэж явдаг үгүй байхгүй юу бусдад ингэж жигдчихэж байгаа гэдэг юм одоо орчин цагийн хэлээр эсвэл бусдад ингэж ямар нэг байдлаар түлхүүлсэн улсууд тийм ээ тэднэрт сайн гэдгээ харуулах биш ер нь өөрөө тэнцэж үлдэх гэж л өөрийнхөө төлөө ажилладаг байхгүй юу. Тэгэхээр би юу гэж боддгоо хэр миний хүүхэд нас болоод миний залуу нас бол намайг одоо өнөөдөр энэ байгаа энэ цэрэн гэдэг энэ орон зайд авчирсан. Ер нь хизээч үг хэлэхээс айхсгүй юм байна. Ер нь хин нэгний дор орохсгүй юм байна. Хин нэгэн гутаасан ч чи үгээ хэлэхээс айхсгүй юм байна. Нуугдаж байх хэрэггүй юм байна. Орон доогоор орж айх хэрэггүй юм байна. Тэ мэ хаалганы ар зөксөх хэрэггүй юм байна. Хүмүүс намайг шоолно гэдгээс айх хэрэггүй юм байна гэдэг тэр бүх одоо сурамжуудыг би хийзээ авсан хүүхднээс авсан шүү дээ. Тэгээ ер нь ямар нэгэн хүн төлөвшнө гэдэг чинь нэг өдөр би болдгоо байхгүй юу. Энэ бол их олон жилийн тийм ээ өдөр тутмын амьдрал гэдэг юм сургамжаас үүсэж байгаа л би хүн шүү дээ. Өнөөдөр юм хэн байна гэдэг чинь. На бага бага бидний ярих цаг нь болоогүй. Мэдгүй гайх болох дуртай л да. Гайх болох дуртай л да. Мэдгүй одоо би бол зүгээр энэ хувь үнэлгээл орох байх л да. Би маш сайн хантай хүн. Тэгээ хэдийгээр хувь хүмүүс над руу дайраад одоо юу гэдэг юм гадаад хүнтэй суусан гэж чичилж байгаа боловч энэ бол миний хувь хүний сонголт байсан. А тэгээд өнөөдрийн одоо тийм ээ намайг одоо үгээ хэлэхэд эсвэл хаа нэгтээ өөрөөрөө байхад минь хэцээс саад болоогүй. Өөрөөрөө байхад минь яг л тэр чигт нь байлгаж чаддаг. Бас тэрний минь хүндэлж ойлгодог хүн бол миний хань штэ. Би бас ийм хантай байгаагүй бол одоо бас энэ дайнд байх ч хүсэн. Тэгэхээр одоо намайг хүмүүсийн араа гадаад хүнтэй суусан гэж чичлээд байдаг бол бусад хүмүүсийн хувьд бол энэ бол гайхуулж болох алдаа юм байна гэж би ойлгож байна л да. А миний хувьд бол нэг гайхуулаад ахсан ч хайшээ ин алдаа гэхин ч хайшээ юм. Тэ мэ? А зүгээр өөрөө чи асууж байгаа болохоор бусад хүмүүст тааруулаад хариулъя гэвэл би бас ингэж хариулж болох байхгүй юу? Яг хүүхэд залуу байхдаа биш үү тийм ээ одоо юу гэдэг юм 16-аас 18 насны хүүхдүүд гэдэг юм уу одоо өсвөр үеийн хин 14-аас 16 18 насны эмзэг үе дээр залуус бол өөрийн үзэл бодолтой байна гэдэг бол хэцүү л дээ ягаад гэвэл яг энэ үед хүүхэд залуус юу гэж боддог хэр тэр байгаа орчинд л таалагдахыг хүсдэг тийм үү тэгэхээр чи зэрэг бусдаас хараад бус байх гэдэг нь бол өөрөө айгүй хэцүү асуудал яг энэ насн дээр
Гэхдээ тийм байсан ч гэсэн залуус аль болох юмыг өөрийнхөө тарихаар бодоод өөрийнхөө тарихаар бодохоос гадна өөрийнхөө зүрх сэтгэлээр за юу гэдгийг ангийнхан бүгдөө хин нэг нэг доромжилж яхад гутааж яхад дээрлэгч яхад тийм ээ сүргийг битгий дагж агараа л гэж би хэлмээр байна. Тэр хүүхдээ нь өрхөөд үз ганцаарж байгаа үнтэй. Үгийн сонсоод үз. Ямар байдаг юм бэ? Ер нь тэгээд энэ манай нийгэмд гарч байгаа нь энэ ганцхан өсөр үе дээр биш. Ерөөсөн нийтээр хандлага нь ядарсан нэг нь л эсвэл нэг юу яаж байгаа нэг л бүгдөө ингэж дайрдаг. Бүр нэг адгуулснаас долоонор занта болчиход байна шүү дээ бид нар чинь. Бүр нэг тийм амар шимэгч. Тэгэхээр энийг бид жоохон болох хэрэгтэй. Аль талаас нь бодоод аа тэгээ шоуглж доромжлоод байгаа хүнээс зай авдаг болчихоо. Өнөөдөр энэ өсөр үе эсгэлсэн бол өнөөдөр би энэ нийгэмд харахад ерөөс 30-40 насныхан ч гэсэн бүгдөө юм байна. Тэ мэ? Бүгдөө ингэж тал тоогдох гэсэн энэ тэнд нэг үзэгдэх гэсэн үзэгдэхтэй наалдах гэсэн. Одоо телевизийн шоу нэвтрүүлэгч гэсэн бүгдөө тийм хандлагатай болчихлоо шүү дээ. Бүгд биеинтэйгээ найз. Биш энэ бол ерөөсө буруу. Тэгэхээр би залуусыг юу гэж боддгоо хэр зөв аль болох би даасан үзэл бодолтой байгаад аль болох дотор хүн гэдэг юм уу зөв мэдрэмжээ сонсдог болгосоо гэж бодож байна. Яг л биднэрт бүгдөөрөнд нь сүнслэг чанар бүгдөөрөнд нь дотор хүн гэж байгаа. Энийгээ чагнаад ер нь ингэхийн зөв юм уу? Таалагдахгүй л холдос сураа. Тэгвгүй тэрэнд нь ороод тэр эргүүлэгт нь ороод эргүүтэл ингэхэр ингэдэг гинэгээл улам гүнзгий ороод яваад ах хэрэггүй. Ер нь хамгийн хүчтэй юм гэдэг нь юу байдг вэ гэхээр олон найцтай хүн бишээ. Хамгийн хүчтэй хүн ганцаараа ч гэсэн ингэ тусдаа зогсож чаддаг тэр хүмүүсийг хэлдэг юм аа. Тэгэхээр залуус эртнээс энийгээ бодоод аль болох хүчтэй хувь хүн хүчтэй гэдэг нь нэг цаавал нэг булчин ширмэстэй байх гэдэг юм биш цайгавал нэг гоо сайхны төл байх гэдэг юм биш зүгээр л үгээ цэний чаддаг эсвэл тийм сүргээс ходоч чаддаг хүмүүсийг л би хэлэх гээд байгаа. Тийм л байх их чигэрэж би хэлмээрээ.